Бид энэ онд бол одоо шарын гол хонгор сумд бол одоо уул уурхайн нөгөө алт олборлолт бусад нөгөө байгалийн баялаг олборлолтын нэлийн одоо далаацтай явагддаг 2 сум байгаа. Дархан чон онцлогтой орхон сум бол газар тариалангийн сум жижигхэн дархан одоо энэ манай энэ төвөнд байрлаж байгаа энэ сум бол бас хэмжээ их багтай. Гэхдээ бас алт олборлолт тэр янз бүрийн нөгөө чулуу, шохон, чулуу энэ төр олборлолтын бас ажлууд бол явагдаж идэг. За тэгээд энэ засгийн газрын 120 дугаар 2015 оны 120 дугаар тогтоол гэдэг нөгөө гол мөрөний урсц бүрэлдэх их гэдэг нөгөө урт нэртэй хууль байгаа. Тэр хуулийн хүрээнд засгийн газрын 120 дугаар тогтоол гэж гарсан байгаа. Одоо хамгийн энгийнээр хэлэх юм бол нөгөө голынхоо голдөрлийг өөрчлөөд юм уу, гол дотор ороод юм уу нөгөө олборлолт явуулж болохгүй л гэсэн ийм утгасан натаа хууль тогтоол байгаа юм. Тэгэд энэ чиглэлээр ажиллаж байгаа одоо аж ахуйн нэгжүүдийн гэрээний хэрэгжилт за тэр нөгөө тайлангаа ирүүлээд тэр хэрвээ одоо нөгөө олборлолт явуулсан бол тэрнийхээ нөхөн сэргээлтийг хэрхэн хийсэн бэ гэсэн энэ дээр бол бид нар бол мониторинг хийхээр ингээ ажиллаж байгаа. Одоо бид нар бол нөгөө бичиг баримтын судалгаагаа бол ерөнхийдөө дуусгах гэж байна. Бид нар бас сая шарын гол сумын алт олборлож байгаа ганц 2 байгууллагууд дээр бол очиж үзлээ. Энэ онд бол гэхдээ олборлолт хийж байгаа байгууллага цөөхөн байна. Өмнөх жилүүдэд бол ерөнхийдөө гэрээнд дуусаад нөхөн сэргээлтээ хийгээд тайлангаа ирүүлсэн тайлангуудтай нь бол бид нар танилцж байгаа. Тэгээ одоо нөгөө тэр 3-4 жил байдаг юм уу нөгөө ашигт малтмалын хэрэг газраас ингээ гэрээ байгуулад нөгөө гэрээнийхээ хугацаанд олборлолтоо хийчээд тэрнийхээ дараа нөгөө олборлоод ингээд нөх болгоод эвдээд нөгөө одоо нөгөө өөрчлөлтсөн байгаа талбайдаа хэр зэрэг нөхөн сэргээлт хийсэн бэ гэдгийг нь бол гол нь сайн одоо тооцох. Яг энэ засгийн газрын 120 дугаар тогтоолд хэрэгжиж гэнэ үгүй юу? Орон нутгийн иргэд эндээ нөгөө засаг захиргаа энд чинь бас хамтарч оролцож байгаа шүү дээ. Эндээ тэрнийг яг тал талын хариуцлага бол яг байж чадчихэв үү? Иргэддээ нөгөө одоо энэнийхээ оролцоог яг одоо хамруулад тэр хүмүүстээ тэр талбайгаа тогтчулсан нөхөн сэргээлт хийсэн газруудаа хүлээлгэж өгөөд цаашдаа тэр газруудын одоо нөгөө орон нутгийн хамгаалтанд аваа явж гэнэ үү гэсэн энэ асуулт бид нар бол эх 9 сард